Асимийн зочид төлөөлөгчдийн буух зочид буудлуудын зоогийн газар хамгийн чухал зочтой хүлэн авахд бэлдэж байна. Энд бол Монгол улсын одоо нэг нүүр байхгүй юу? Хүн айлд орохдоо эцгийн нэрээр ороод гарахдаа эхнэрийн нэрээр гардаг. Монгол хоолоо зочдод танилцуулах, Монгол хоолоо дэлхийд сурчлах бас нэг боломж нэгж байгаа. Далайн гаралтай хүнсний бүтээгдэхүүнийг 100% жимс жимсгний дийлэнхийг импортоор авдаг манай улсын хувьд түүхийн аюулгүй байдал анхаарах ёстой чухал сэдвүүдийн нэг. Хамгийн гол асуудал бол ханган илэрчтэй хүнс, зоогийн газруудтай хүнсний бүтээгдэхүүн түүхийн эдээ аж ахуй нэгж одоо зарим газрууд бүр аваа сурцсан аж ахуйнуудын гэрээтэй бүр ингээ баталгаатай аж ахуй нэгжүүд байгаа. Тэгээ энэ АСЭМ-и бэлтгэл ажлын үеэр бол эрсдэл багтай аж ахуй нэгжүүд тусалдаг мэрэгжлийн хяналтын газартаа хамтраад өдр баталгаажуулаад захирамжаар баталгаажуулсан байгаа. Угаасаа хүнсний тухай хууль, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлын хуулиараа тухайн аж ахуй нэгж маань өөрөө хариуцлага хүлээх гэсэн учраас хариуцлага хүлээгээд бид нар ийм ямар нэгэн эрсдэл гарахгүй гэдгийг аль хэдийн мэддэг энэ ажиллагаанд оролцоо явж байгаа. Дадаан хүнс бол яалтч гоо одоо асар үнэтэй байгаа шүү дээ. За одоо сүүлийн үед ажиллаж байгаа суши ресторанд бол Японоос одоо сушиний загснуудыг шинээр нь авч байгаа. Ялангуяа одоо энэ АСЭМ-ийн төлөөлөгчд үйлчлэгч байгаа хоол бол муу ялгаагүй. Далайн бүтээгдэхүүнийг 24-өөс 48 цагийн хооронд нийлүүлнэ. Албан ёсны хүлэн авалт, арга хэмжээний үеэр үйлчлэх зоогийг буфет болон захиалгаар бэлтгэх хосолсон арга барилыг ашиглана. Ингэсэн тохиолдолд зарим төрлийн хүнсний харшилтай эсвэл тусгай дэглэмтэй зочдыг орхигдуулахгүй. А ер нь заавал менюнд бол баригдсан юм байхгүй. Тухайн хүний иддэг онцлог, газар зүйн байрал тэр бүхнээ шалтгаалж өөр хоол хийж өгч болно. Хүний сонирхсон хоолыг захиалгаар хийж өгч болно. Тэр харшлын тал дээр манай зөөгч нар захиалгаахтаа сайн асууж шалгаж байгаа. Тэгээд цагаан хоолыг бол ер нь хийгээд өгчүн. Тухайн хүний өөрийнх нь одоо хүссэн орцоор нь орц портоор хийж өгч үлч. Тэгээ манай хамт олон ч бүр багаар ажиллаж сурцсан. Өчнөө олон зуун хүний хүлээ авалт хийж байна. Тэр бүгдийг ингээ багаар ажиллаад ингээ сурцсан. Гараа гаргаж бэлтгэсэн зоогийг үйлчлүүлэгчид хүргэх үйлчилгээний ажилтнуудын чадварч чухал. АСЭМ-ийн уулзалтууд ч эхэллээ. Зоогийн газрууд зочтой хүлэн авахд бэлэн. Bloomberg, Anu.